За хангуул дүүргийн 11 дүүр хороонд хоёр дүүгийнхээ хамт амьдардаг өнчөө охины тухай сурвалжлагыг үзэж танд одоо үзүүлэх гэж байна. Засгийн газраас өгдөг хүүхдийн 20 сая төгрөгөөр амжиргаагаа залгуулдаг 3 хүүхдэд хороо дүүргээс нь ямар ч тусламж дэмжлэг үзүүлдэг юм байна. Хоёр дүүгээ өсгөж байгаа алтан шагаа дүүнраа мэрэгжил боловсралтай болохыг хамгийн их хэрэг хүсдэг гэж манаас төлчөд ярьсан байна. Тэдний ав 7 жилийн өмнө хорт хавдраар өвд уснаас хойш гурал амьдрах болжээ. 10 жилийн сурагч үлдсэн алтан шагаа охин хоёр дүүгээ өдөө хүртэл өсгөж, сургууль хичээлийг нь тасалдуулахгүй авч явж байна. Алтан шагаа хүнтэй сэтгэл төрсний учир нь өнчө өрөөсөн ядуу зүдөө байлаа гэд хинэгнээс тусламж хандав гуугаагүй. Шунагалж илүү мөнгө олохын тулд бие амрыг харж хоёр дүүгээ орхиогүй, харин ч зөв амьдрах хүн байхын утга учирыг үлгэрлэж аямшиг санагдсан. Тэгэл сургууль нэтрээс юм нэхэр нь ямарч хүнээс тутаахгүйгээр бүгд ингэнийг өгөх юм бодлоо. Тэгээ надаа хүүхдүүд чи аягүй хэцүү нэг доглоод ангийнхын хүүхдүүд янз бүр хэлээд тийм байдаг болохоор ямар ч юм тэрнээс тутаахгүй л явах гэдэг. Хувс унран ч гэсэн тийм ээ. Тэжээ чи алдсныхаа мөнгийг зээлээ тавцсан гэсэн. Тий. Тэгээд хувц мувц яа бүх юм нь автагдсан. Тий ямар ч лээсэн нэг харахад ямар ч лээсэн юу л хүнээс тутахгүйгээр хувцалцсан. Хүн харахад ямар ч лээсэн энийг тийм ядуу гэж хэлгээргүй. Алтан шагагийн сарын орлого 3 хүүхдийн 20 сая төгрөг, 50-ны сангаас өгдөг 2 хүүхдийн 5 сая төгрөг, нийтдээ 70 сая төгрөг. Мөнгө төлөөгүйгээс болж цалинаа таслуулаад хэд хонжоога гэлээ. Тэжээгч алсны тэтгэмжийг 3 сар хүртэл зээлж аваад 2 дүүдэд дүрм товч саваад өгчгөж. Тэдний байшин цууных болохоор энд тэндээсээ сийгэж байгаагаа дарж бөглөж, түлэн өрсгөө галгүй хонох үе бий. Хамгийн хэцүү нь 2 дүүгээ өсгөлөн хатаатай хонохыг харах. Нүү хаа яадаг хэл хоос өнөх гарш. Тэгэл хай хоёр дүүг харахаар өрөвдөл. Тэгээд аав их ах дүүг юм бойно болт юм уу? Эдгэр нас гайгүй туслаад байна уу? Эдгэр нэг төрж мөрцөн болохоор тэгэл хаяа эдгэр чинь нөгөө ажил хийгээл ганд нэгэл ердөөсө 5 6 мөрчлөг ганцхан айлт ажил хийдэг тийм болохоор гуйгаа тэг чаддгүй. Харин хорон 2013 оноос хойш тэднийг нэг ядуу өнчин гэдэг ангиллаас хасчихсан учраас атгуурал шуудаа нүрс гэсэн төрийн хэшгийг хүрддэггүй. Амжиргааны төвшөнд хатоох судалгаагаар гэрт нь ирж үзнэ гэж хорооных нь ажилтнууд хэлсэн байна. Гэтэ шантрааг үзтээ. Үгүй. Гэ шантрахгүй үзтээ. Тэнгэр хайштай ч гэсэн. Та хоёр дүүгээ л том бол. Хоёр дүү том болоод ирвэл өстой нэг сайхан болно да тийм ээ. Алтан шагагийн туйлын чин хүсэл хоёр дүүгээ мэрэгжил боловсралтай болгох. Эмэгтэй дүү нэмж харин эрэгтэй дүү нь аавыгаа дууран цэргийн хүн болох хүсэлтэй. Алтан шагаа охиноо том болохоор ажил хийж өлсөх даахын зовлонгоос ангижрах юмсан гэж боддгоос баян тансаг, их мөнгө, гой сайхан амьдралыг хүсдэггүй.